Сайн мэнд хүмүүс үнэт үзэгчдээ та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргэж байна. MBC News мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Хевлийн эрх чөлөөг боомлж байна. Иргэдийн саналаар бүтээн байгуулалтын ирэмбийг тогтоолоо. Оюуд толгон хөрөнгө оруулалтаар үндэсний ажиллах хүч бэлтгэх сургалтын 2 дугаар шат 4 сарын 1-ний сэглэнэ. Сурагчдынхаа бодсон бодлогуудыг багш нар худалдаж авлаа. Бүжинхэн 5 дугаар цэцэрлэгийн баг ангийн бүлгээс эцэгчүүдийнхээ дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Цогцлбор 2 дугаар сургууль төв намын сандаа хамтран өншөгчөн баг ур зохион байгууллаа. Хаан банк хаврын өрөнд удаанцаг ирж байгаатай холбогдуулан зээлийн аян зарлаж байна. Хас банк зээлийн өдрлөг зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд та бүхэн анхаарлаа хандуулна. Битүү захийн асуудлыг хэтрхийн нэг талыг барьсан эрх ашигын сонирхолтой шийдэгдэж байна хэмээн үзэх хэрэгд байна. Гэхдээ энэхүү шийдвэрийг зөв буруу гэж бид дүгнэх хэрэг байхгүй. Гэхдээ ойлгомжгүй байгаа асуудлууд дээр аймгийн засаг даргаас хариулт авахыг хүссэн ч засаг дарга цэнцэр нь орон нутгийн өөр удирдлагын байгууллага нээлттэй байх зарчмыг алдагдуулж хэвлэл мэдээллийн эрх чөлөөг ноцтойгоор боомллоо. Үүний дараа итгэл захийн эзэн Нимагаас тодруулга авахыг хүссэн ч мөн л сүрдүүлгэнд өртсөнөө дараах байдлаар дэлгэрэнгүй үзүүлье. За өдөгчтөө орой минь хүргье. Тэгэхээр өнөөдрийн MBC News мэдээллийн хөтөлбөрөөр юуг онцлох гэж байгаа юм бэ гэхээр Увс аймагт хэвлэлийн эрх чөлөө ер нь ямар байна вэ гэж. Тэгэхээр үнэхээр хэвлэлийн эрх чөлөө байна уу? Үнэхээр бид нэр сэтгүүлчд дуу хоолойгоо ард өмнө хүргэх эрх чөлөө байна уу? Мэдээлэл нээлттэй байна уу гэдэгт үнэхээр эргэлзгээд хүрээд байна л та. Энэ юу вэ гэхээр мэдээж битүү захийн асуудал байгаа. Битүү захийн асуудал төр хорондоор санал нь засаг даргад хүргэдэг засаг дарга шийдвэрлээд засгийн газарт хүргэчихсэн гэдгийг л харин өчгтөр нэвтрүүлгээр үзлээ л дээ. Энэ үнээс өмнө ард иргэд тодорхой мэдээлэлгүй байсан. Бид нар бас энэ шийдвэрийг нь бол буруу зөв гэж дүгнэх эрх биднэрт байхгүй. Хэвлэл мэдээллийн байгууллага хамгийн гол нь ойлгомжгүй хідэн зүйл байгаа. Үүнийг л тодруулахыг зорж ирсэн юм аа. Тэгээ нэгдүгээр юу байгаа вэ гэхээр яагаад эрх ашигын зөрчилтэй хүмүүс энэ төр хорог толгойлуулсан бэ? Хоёрдугаарт энэ төр энэ баригдлаа гэд энэ захыг хэн эзэмших вэ? А эрхэн зөрчигчдгоо тэр бизнес эрхлэгчдийн хохирлыг улсын мөнгөөр барагдуулах юм уу? Эсвэл тэр Нимагийн мөнгөөр барагдуулах юм уу? Одоо хохирл хэн барагдуулна гэж яриад инхээр засаг даргал хохирл барагдуулна гэж яриад байгаа. Тэгэхээр татврын мөнгөөр барагдуулах гэж байгаа юм шиг ингэж ард иргэд ойлгодод байгаа. Тэгээ энэ хохирлоо хэн барагдуулах юм бэ гэдгийг бас тодорхой болгооч ээ гэдэг хитгэн асуудлыг бол тавиад байгаа юм. Тэгээ өчигдөр миний би бас засаг даргын өрөөнд хүлээж байгаад бас мэдээлэл авахыг хүслээ л дээ. Тэгсэн засаг дарга бол танаа телевизэд мэдээлэл өгөхгүй гэж өөр юм биэр хэлсэн. Яагаад мэдээлэл өгөхгүй юм бэ гэхээр хүнийг доромжилдог, гүтгдэг гэдэг янз бүрийн асуудал ярьж байсан л да. Би хизээ засаг даргаыг доромжилж гүтгэснэ. Ерөөсөө санахгүй байна. Үзэгчд маань бас санаж байгаа бол болж өнөө бүшгүй нэвтрүүлгээрээ засаг даргаа тэхэд ингэж гүтгэсэн гэдээ бас нэгдүгээр өдрийн мэдээ болж өнөө бүшгүй нэвтрүүлгээр хэлээсэ гэж хүсэж байна. Тэгээ ямар ч байсан засаг даргаын өрөөнд ямар яриа болсон бэ гэдгийг одоо та бүхний бичлэгийг бас тайлбаргүй хүргэе. Үүний дараа бид та бүхэнд бас бяцхан тайлбарыг хүргэх болно. Нодыг фэйсбүүкээр яг дурмж гарч байгаа. Эдсэн хоол үлцэг өхөө ирэх хэлмэг зүрлж штэ битэр дэвэн мэр цаа. Тэгээ өхгүй. Өхгүй. За дахиад фэйсбүүк дээр тавиараа цаа. За би өхгүй өрөөний чинь зогс хийчих явагдаа шүү дээ. Тэгвэл. За тэгвэл би өрөөний чинь зогсож байгаа би. Хадаажгүй оруулах чинь. Танаас би гурван асуудаас үү. Тэгээ монтажгүй оруулах чинь. Чи монтажт нь. Чи тэр харуул хөтөл оруулах. Та яага биднийг дуудахгүй захаар. Яага би шавад дуудахгүй юм штэ. Чи хүн дурамжтай шүү дээ. Яаж дурмжсан та? Чи фэйсбүүк үү? Яаж фэйсбүүк яг бид анч юутер яаж дурмжсан бэ? Чи юу дурмжсан? Тэр юуж дурмжсан та чи бизээр? Чи гарахгүй би ажилт хийж. За тэгэхээр би яг засаг даргын хамгийн газрын 39 309 тот цэнт сурын даргын өрөөний өвдөн зогсож байгаа аймгийн засаг даргын өвдөн. Тэгэхээр ард иргэд бас биднэрээс асуулт асуусан бас уламжилж өгөхийг хүссэн. Энэ асуултуудыг бас засаг даргаас авахыг хүссэн боловч бид нарт яриа өгөхөөс татгалзлаа. Тэгээ ямар шалтгаанаас яриа өгөхгүй байгааг асуухад бол та нар өөрсдөө мэдж байгаа хүн доромжилдог дандаа гэсэн иймэрхүү хэрүүлэн шалтгаан хэлж байна л да. Бид нар бол албан ёсны хариултахыг хүссэн. Зах дээр олон ойлгомжгүй асуудал байгаа. Тэр бүхнийг бид нар бас тодорхой болгохын тулд энэ дээр ирж байгаа. Бид нар бас ажиллаа хийж байгаа хүн энэ хүн бас ард түмнээ сонгогдсон хүн гэж би ойлгож байгаа. Тэгээд ард түмэндээ хариулт өгөөсэй гэж хүсэж байна. За яг манай телевизээр өгөхгүй маа гэхэд бас бусад телевизээр одоо тавих асуултууд манаас хариулт өгчөөсэй гэж хүсэж байна. Нэгдүгээр бол яагаад энд заавал энэ хувь хүний эзэмшлийн талбай дээр
заах барих болсон бэ гэдгийг асуумаар нөгөө тал дээр энэ эрх баригчдын шийдвэр гарах түвшинд ард түмний өчтөр хэлжээс ард түмний санал яаж нөлөөлсөн бэ гэдгийг асуумаар байна. Хоёрт хохирол барагдуулах тухай яриад байгаа. Тэгэхээр энэ хохирлыг хэний мөнгөөр барагдуулах гэж байгаа гэдгийг асуумаар байна. Иймэрхүү асуултуудыг ард түмэн танаас асуухыг хүссэн юм а. Тэгээд энэ асуултуудын хариултыг бас эрхэм засаг дарга бусад их сурвалжаар бас хариулах байхаа гэж бодож байна. Анхаарал төвлөрсөн явдалд баярлалаа. За тэгвэл бүхэн засаг даргын өрөөнд өрнсөн ярианаас сонсоод Facebook-оор дурамжилсан гэдэг нэг зүйлийг бас сонсоод байгаах. Тэгэхээр Facebook гэж юу юм бэ гэхээр дэлхийн тахны хэрэглээ болсон. За орчин үеийн тэмдэглэлийн дэвтрэл гэж тайлбарлах юм уу да. Хүн бүхэн энэ дээр үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж болно. Энэ дээр бичсэн зүйлээс болж хуулийн хариуцлага хин нэгний дурамжилсан гүтгсэн иймэрхүү зүйлс юм бол энэ хүн зөвхөн хувийнхэн бодол гэдэг үгнээс хүмүүс авч хилцдэг. Тэгэхээр би засаг даргаыг Facebook дээр юу гэж бичсэн юм бэ гэхээр би танарт хэлээ л да. Ийм засаг даргаыг мэдээ өгөхгүй гэсэн тохиолдол бол энэ ганц удаа бишээ. Ганц надад өгөхгүй гэсэн бишээ. Манай телевизийн одоо сэтгүүлчид 9 цагаан отхно гэ манай телевизийн сэтгүүлч бүгд мэдээлэл авахар очиход бүгдэнд нь мэдээ өгөхгүй гэдэг асуудлыг ярьж байсан. Тэгээ би Facebook дээр ингэж бичсэн. Одоо доромжилсан гэдэг байгаа юм ийг уншаад өгчээ л дээ, тийм ээ. Засаг дарга надад мэдээ өгөхгүй гинэ. Бүр тийм шаардлагач байхгүй тухайга тайлбарллаа. Нөгөө нээлттэй засаглал бараг л ард түмэндээ идсэн хоол үндсэн хүүхнийхээ нэрийг зарлан гэд байсан нөхөр одоо яв. Засаг даргад өөх мэдээ байхгүй байж болно. Харин надад асуух асуулт байна. Чамааста надад л мэдээ өгнө. Юу ч асууж магадгүй гэд өгчих гээд байдаг. Уг нь цаана усын ард түмний эрх ашиг хөндөгдсөн асуудлууд ойлгомжгүй зүйлс төр засаг даргын байр суурь ямар байгааг тодруулах гэсэн уламжлах гэсэн миний мэрэгжил ард түмний хэрэгцээ шаардлага байгаа юмсан да. Саард ордонд орсон бүхний сайрын хүлэнд болор шаха өглөгдөг гэж андууруузаа болор шилнээсээ ч хэврэг байж магад буруу зөвч юуч байсан ард түмэндээ мэдээлж байх үүрэгтэй бидний сонголтоос гарч ирсэн нөхөр шиг санагдах юм а угна. Гэтэл сая бид орон нутгийн сонгуул биш хаан ширээнд залах ёстой үлчсэн юм биш үү? Чамаастаа л гихээс битүү за хаан барих вэ? Эцсийн шийдвэр гарах болохоор хотод очоод эмнэлэгт хэвтчихдэг их худлаа гараа. Үүнийг уншаад шаран хөдлөд надад ярилцлага өгч магадгүй уг нь надад биш усын ард түмэнд юм байгаа штэ гэдэг нэг товчгоон текстийг Facebook хуудасаараа дамжуулаад бичсэн юм л да. Үүнд нь өшрөхөд одоо нэг телевизийн 25-та сэтгүүлц залуу би энэ засаг дарга галан төшөлтнүүдийн хажууд бол хинч биш би зүгээр нэг ажиллаа хийж яваа залуу. Энэ залуугийн хувийн үзэл бодлоо илэрхийлснээс болж цаана ард түмний эрх ашиг хөндөгдөж байгаа тийм том ойлгомжгүй зүйлсүүдийг нүүж далдалнаа гэж санарахч байгаа бол бас л их л бүдүүлэг үйл хэрэгэлтэй гэж би бодож байна. Нөгөө төгөр ард түмний бас санал болгын шийдвэр гарах төвшөнд хэр нөлөөлсөн бэ гэдгийг засаг даргаас бас асуухыг хүссэн. Харамсалтай өчигдөр засаг даргын одоо энэ захын шийдвэр гарлаа гэдэг мэдээлэл одоо нэвтрүүлэг саамаагаар явж байсан л да. Энд дэр ард түмэн 80% нь битүү захыг барааны зах дээр барьяа гэдэг санал өгсөн гэдэг баримт дурдгажсэн. Ямар 80% бэ гэж би асуумаар байна. Тэгээд үр яг түүний өмнөх өдөр манай мэдээллийн хөтөлбөрөөр ард түмэн ямар саналтай байсан бэ гэдгийг тов тодорхой бид нар мэдээллийн хөтөлбөрөөр ганц өөрсдийнхөө болж байна болшгүй гэдэг их сурвалжаас биш 745222 утас Сама телевизээ ард түмний дуу хоолой нэвтрүүлэг өөрийнхөө болж байна болшгүй нэвтрүүлгийг ингээд бүгднийг нэгтгээд ард түмэн ямар саналтай байсан бэ гэдгийг хөргүүлсэн. Ер нь альва төрийн байгууллага ялангуяа орон нутгийн өөрөө удирдлах байгууллага хажуудаа хэвлэл мэдээллийн байгууллага байх ёсгүй гэдэг ийм хуультай. Харин сэтгүүлчдээ байж болдгийн байна гэж би өчтөрийн нэвтрүүлгээс ойлголоо. Засаг даргын тамгийн газрын ажилт нь нэвтрүүлэг хийгээ явж байгаа юм. Үүнийг одоо сэтгүүл зүй гэж ойлгох уу эсвэл өөрсдөө өмөрсөн захиалгад нийтл гэж ойлгох уу? За энийг бол энд хүрээд хаяа нөгөө талаар ингээд албаны хүнээс би мэдээлэл авч чадсангүй засаг даргаас энэ хариултуудаа авч чадсангүй. Тэгэхээр над ямар гарц үлдсэн бэ гэхээр ихтгэл захийн эзэн Нимагаас асуулт асууя. Ямар асуулт асуусан бэ гэхээр одоо хэний ч гэсэн хашаан дээр төр юм байрнгүй бол одоо жишээ мана тана хашаан дээр нэг зах байдгаа амбар барьж гэсэн бид нар хашаага тодорхой хэмжээээр тэр төрд үнэлж таарна да бүр зарна тийм ээ хашаа нураага зам барихад хүртэл тэр хохирлоо барагдуулдаг шүү дээ. Тэрний адил тэр бизнесмен хүн төрд өөрийнх нь газар дээр зах барих гэж байгаагийн төлөө ямар санал тавьсан бэ гэдэг над сонирхолтой байсан. Ямар санал тавиад өөрийнхөө газрын захыг барихыг зөвшөөрсөн бэ гэж. Хоёрдугаар би энэ яг түрүүн засаг даргаас асуусан шигэ эн хохирлыг та барагдуулах уу нэрх ашиг зурчиж байгаа 8-ын хохирлыг та барагдуулах уу гэж асуухыг хүссэн. Тэгээ энэ хүн Улаангомд бол байхгүй юм билээ. Улаанбаатар хотод ажилдаа явсан. Тийм учраас би утсыг нь аваад залгасан. Харин надад нэг дараах байдлаар хайрцсан. Та бүхэн одоо ямар ч тайлбаргүйг нь утсны яриаг үзээрэй. Аа байна уу? Сайн байна уу? Сайн аа. Аа, Нимах уу?
сайн байна уу? Би нөө MBC-г анхаа байна уу? Нимаха та энд Улаангомд байна уу? Улаанбаатарт байна уу? Хотод байна уу? Нимаха танаас би нэг хоёр зүйл тодруулах уу? Нөө нэг одоо нөө зах тана одоо их байрлал компани газар дээр баригдах гээд байгаа шүү дээ. Тэгэхээр та ер нь энэ газараа одоо энэ улсын хөрөнгөөр баригдаж байгаа шүү дээ энэ зах тийм ээ? Таны газар дээр. Тэгэхээр та ер нь энэ улсад ямар санал тавьсан бэ энэ газараа өгч бариулах та? Яа ба? Ань зүгээр тэрийг сонирх гэсэн юм л ямар санал тавьсан бэ? Гүй харин та зүгээр би асууж та ямар санал тавьсан бэ гэдэг. Зүгээр би танаас асууж штэ. Чи зүгээр байгаа чи. Хөвж бат чи үгүй байгаа юм цаа юу? Гүй чи болохгүй юм. Гүй зүгээр асууж штэ би танаас. Чи утас авсан дээ. Аа. Чи утас авсан хэрэг үү цаа юу наа чи. Би хоёрхан зүйлийг танаас. За тэгээ. За тэгээд мэдээлэл авахыг хүссэн сэтгүүлчтэй ингэж харьцаж байгаа хүн тэр мэддэл өргөсөн эсэргүүцэн наймчтайгаа яаж харьцсан бэ? Яаж нухчин тасан бэ гэдэг надад маш сонирн байна л да. Би энэ хүнтэй ямар нэгэн эсэргүүцээгүй, буруу үйл хийгүү зөвхөн албаны хүнээс мэдээлэл авч чадахгүй болохоор тэнд бизнес эрхэлж байгаа тэр захаа өөрийнхөө газар дээр байруулах гэж байгаа тэр компани бизнес ямар санал тавьсан бэ? Хохирлын таа барагдуулах уу гэдэг энгийн хоёрхан асуулт асуусан. Тэгэхэд намайг алан шүү элдв бусаар дуудаад очиж байгаа чамайг ална гэдэг юм үгнүүдийг хэлж байгаа та бүхэн сонссон байх л да. Тэгэхээр энэ энийг одоо юу гэж ойлгох вэ? Би бас өөр бодчихлээ л дээ. Сэтгүүлчийг дарамтлсан гэж ойлгох уу? Сүрдүүлсэн гэж ойлгох уу? Увс аймагт хөвлийн эрхчлөлөө боомлжин гэж ойлгох уу? Тэгэхээр ийм хумсартай хүн өнгөрсөн хугацаанд захыг одоо юу гэдэг тийм захын наймаачдыг ингээ удирдах явж иржээ. Ингээ над юу мэдээл хүссэн сэтгүүлчтэй ингэж харьцаж байгаа юм чинь өөр хүмүүстэй яаж ярьцэх нь эндээс тодорхой байгаа л да. Дээр нэмээд ийм хүнд 700 дангуудын юм шин зах бариад өгчдөг. Тэгээд энэ тэр түрээслэгчтэйгээ яаж ярьцэх юм байгаа? Ямар хүмсрийн доройтолтой ямар их бүдүүлэх хүн байгааг та бүхэн сая ярианаас анзаарсан баг. Тэгээд энэ чинь зүгээр ч нэг хүн биш. Манай 11 дугаар багийг бас төлөөлж гарсан иргэдийн төлөөлөгчдөө хурлын төлөөлөгч гэдгийг бас сануулгад зүйтэй баха. Ямар ч хэсэн өнөөдөр захын талаар мэдээл авах гэсэн бүх сувг нөх сүв ингэж тагларч байна. Мэдээлэл хаалттай байна. Манай аймагт дөрвөн яамны төлөөлөл мэрэгжилтнүүд ажиллаж, иргэжлүүд төвжил бүтээн байгуулалтын асуудлаар иргэдээ саналыг нь сонсож хийх ажлуудын ирэмбэлж байгаа билээ. Өчигдөр Улаан Омсны иргэдтэй уулзаж санал хүсдэгийг нь сонслоо. Манай аймагт дөрвөн яамны төлөөлөл мэрэгжилтүүд ажиллаж, иргэжлүүдэд хийгдэх хөгжил бүтээн байгуулалт болон хөрөнгө оруулалтын асуудлаас иргэдээс дуугалыг сонсож байна. Өчигдөр аймгийн хөгжимт дарамын театрт иргэдтэй уулзаж, Улаан Гомсомын хөгжил болон аймгийн хитийн хөгжлийн талаар иргэдийн саналыг сонсож хийгдэх ажлуудын ирэмбэг тогтоолоо. Та бүхэн одоо хөгжлийн талаар иргэд ямар бодолтой байгаа, энэ хурлаар ямар санал дэвшүүлгээр ирсэн бэ гэдэг мэдээллийг хүл авч үзнэ үү? Санал асуулт өгсөн хүмүүс бол өөрсдийнхөө баг дээр буюу аймаг Улаан Омсон дээр юу хийж болох вэ? Болох ёстой энэ юу хийвэл дээр үгдгийл хүмүүс өөрсдөөртөө саналаа өгч байна. Тэг үндсэндээ бол дөрвөн яамны ажлын хэсэг өөрсдийнхөө аймаг хот сумын одоо хэмжээнд одоо бүтээн байгуулалтын ажлыг одоо хүмүүсээр саналаа ирэмблүүллээ. Тэгээд ирэмблүүлсэн одоо саналаас хоцорсон саналыг одоо сонсож байх шиг байна. Тэгээд энэний дараагаар бол одоо 13-аас 16 онд хамгийн одоо Улаан Гомд энэ шаардлагатай ямар хөрөнгө оруулалт хийх вэ гэдэг талаар л одоо ярилцж байна. Ажлын үр дүн нь бол иргэдээ сонсож байгаа. За иргэдээс гарсан саналыг ирэмблж байгаа нь бол очлогдлол өндөр байна. Тэгээд иргэдч гисэн одоо зохион байгуулалтаа маш сайн оролцож өөрсдийнхөө саналуудыг бас илэрхийлж байна. Би бас энд бас өөрийнхөө саналыг илэрхийлээ сууж байна. Иргэдтэйг адилхан. Манай багт дутагч ахаа юм нэг байна ээ хөөгдөд. Аа одоо эмнэлгийн тал дээр ер нь бас нэг арга хэмжээ авч өгмөр байна. Ер нь юу байхгүй. Аптек гэдэг юм байхгүй. Өндөр настаг одоо юм
مو سانكل غير مو تاكل صد تم عم جنت ورجت يا مبتوك تعدد دير مسنق ورات هسكت ما الجملة شن خم برسن بردواني درب تاون ورات تير نجا بتيك واحد غد نجا يندر نستك ميجا نجا يدري نم تزكى شمو نجا تاون هنقار شمو دودا هنقار شمو غيرن مسنق تيم إم تزكى قرق شمو دمرن ما نوا قول جملة دودا نزوجار وركتا Утан гомх отойхо ирээдүйн хөгжилтөл бид нар их сэтгэл зовж байна. Хамгийн гол нь тэр инженерийн шугам шилжээг л төвлөрүүлж яаж тэрнээс л бүх юм цаашаа хөгжих байх гэж би саналаа бичиж өгсөн. Энийг тодорхой болгоо гэж тийм үү? Тий, тэрийг тодорхой. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь тэр кино театр гэж гарсан тэрийг дарамын театр эгэл одоо өргөтгөж шинээр барьж өгөх нь хамгийн чухал үйлч шаардч тийм саналтай байна. Манай дугдуурын иргэн цэц гэдэг юм байна. Одоо энэ яашл гэдэг юм, яашл цэцэрлэг гэдэг юм бас их байхгүй. Тэрг нь өргөчмөр анигч хэлмэр байна. За би улаан хөвч гэхээсээ түрүүн хамгийн түрүүн энэ хөвчүүдэд боловсруулах тал дээр сургууль цэцэрлэг олнар байгуулж гिचнэг хөвчүүд байд юм. Тэрэндээ тохирсон сургууль цэцэрлэгийн амжилт сайжруулах шаардлагатай гэж үзэж байна. Энэ хүмүүс бол ямар ч асанч гой гой юм хэлж байна. Тэр болгоно яг хөгжөлтөхийн тулд нэрийж яана гэж одоо санал хүсэл авчаад 100-аас 100 кино бэлтгэх 100-аас доош 100 кино бэлтгэхэнтэй бол байж ач одоо хурл хүчтэй л гэж ярьж байна. Гэтэ энэ кинос бол яг юу нь хөгжтэй бол яг санал нь яг ингээд бидэрт хүрч ажиллах нь бол гоё л юм. Оо энэ бол нүцгүй юм ицхан хэлж байгаа бол надад бол тааламжтай байна. А нэг хэдгээр бол энэ одоо тэр Ходовагийн нэг асуудлууд явж байгаа юм дээр бол чи одоо тэр асуудалтай систем гэгээд явж байгаа. Тэрэнд бол одоо санал хураалтанд бол угаасаа Ходовагаас чинь уржих боломж байхгүй учраас тэрнийг бол газар газар дээр нь очоод яг шийдвэрлэх юм уу юу яаж өөртөө болдгоо болбоо гэдэг ийм асуудалтай энэ Ходоваг нь бол жоохон ханарч тэр жижиг баг төслүүдийг олгож авъя лээ тий. Олгож авъя лэр нь ашиг тийм үү гэсний бодлоо юм л да. Энэ бол ер нь амар дээр хилцэгтэл явж байгаа асуудлууд байна л да тий. Өндөгдөв. Түрээс маш өндөр юм байлаа. Оюуд толгон хөрөнгө оруулалтаар үндэстний ажиллах хүч бэлдэх сургалт зохион байгуулагдаж байгаа юм лээ. Уг сургалтын 2 дугаар шат 4 сарын 1-ээс эхлэх гүн үүнтэй холбогдуулан 8-ын хөдөлмөрийн хилдэс улан коллежийн самтрын ажил болгогч болон сургалтанд хамрагдах хүсэлтэд иргэдийн уулзалтыг 1-5 гарагт зохион байгуулах гэж байна. Оюуд толгон хөрөнгө оруулалтаар зохион байгуулагддаг үндэстний ажиллах хүч бэлдэх сургалтын 2 дугаар шат 4 сарын 1-ээс эхлэх гинэ. Үүний хүрээнд Улаан коллеж дээр даваа гарагт ажил олгогч болон ажиллах хүчтэй хоорд уулзалтыг аймгийн хөдөлмөрийн хилтс Улаан коллежээс зохион байгуулалт орсон байна. Үндэстний мэрэгжилтэн ажилчин бэлтгэх хүрээнд улсын хэмжээнд 6600 хүн бэлтэх ёстой. Эхний ээлжинд 4700 хүн бэлтгэжээ. Үлдсэн 1900 гаруй мэрэгжилтнийг бүх аймаг нийслэлд хувааж бэлтгэх ёстой. Инхээр нэг аймагт 90 гаруй хүн оноогдож байгаа юм а. Сургалтанд хамрагдахаар 1000 гаруй хүн бүртгүүлсэн байгаа. Үүнээс 90-ийг нь сонгож авах гэсэн үг. Харин үлдсэн хүмүүс хөдөлмөр эрхлэлийг дэмжих сургалтанд хамрагдаж мэрэгжил эзэмших боломжтой юм байна. За ажилтай орлоготой Монгол хүн үндэсний хөтөлбөрийн хүрээнд оюуд толгой хөрөнгө оруулалттай үндэсний мэрэгжилтэй ажилтнаа бэлтгэх 2-р ээлжийн сургалт 4-р сарын 1-ээс эхэлж байна. За энд 2-р ээлжийн сургалт эхэлсэнтэй холбогдуулаад та бүгдээ бас мэдээллийг хүргэе. За ажил олгогчоос хамгийн олон захиалга ирүүлсэн 3 ангид эзэлт авч хичээлүүлэхээр боллоо энэ удаад. За гутанчнаар 30 хүн, хөлмжийн аж ахуйгаар 30 хүн, гурлын бүтээгдэхүүнээр 30 нийт 90 ажил 90 одоо сурагчийг суралцуулахар боллоо. За дээрх мэрэгжлэр захиалга өгсөн аж ахуй нэгжийн байгууллагын аж ахуй нэгж байгууллагын удирдлагууд аж ахуй нэгжийн тусгай зөвшөөрлийн гэрчилгээ тамга тэмдэгтэйг нь. За энэ мэрэгжлэр захиалга өгсөн ажил олгогч юу ажил хайгч нар 4-р сарын 25-ны өглөө 9 цагаас Улаангом политехник коллежийн зааланд хүрэлцэн ирэхийг урьж байна. За энд бол за гуталчин хүлэмжийн аж ахуй гурилгын бүтээгдэхүүний чиглэлээр захиалга өгсөн аж ахуй нэгж байгууллагын удирдлагууд ажил хайгч нарыг 3-р сарын 25-ны өглөөний 9 цагт Улаангом коллежийн зааланд хүрэлцэн ирэхийг урьж байна. Аж ахуй нэгж байгууллагуудын удирдлагууд эрэхтэй тамга тэмдэгтэйгээ тусгай зөвшөөрлийн гэрчлэгтэй хүрэлцэн ирж гэрээ хийх учиртай.
За хоёрдугаарт нь бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөнгөлөлттэй хөнгөлөлттэй зээлд хамрагдах амрагдахыг хүссэн аж ахуй нэгж байгууллагууд иргэдийг 4-р сарын 5-ны өдрийн 17 цагт цаг хүртэл төслөөн манай хэлцэд ирүүлэхийг урьж байна. Сурагчдынхаа бодсон бодлыг багш нар нь худалдаж авна. Танд сонир санагдаж байж магадгүй, гэхдээ ахлах 3-р сургуулиас хүүхдүүдийнхээ геометрийн хичээлийн төвийг сайжруулахын тулд бодсон бодлыг нь үнэлж авах уралдаан зарлаж 1-р шатаа дүгнэлээ. Сурагчдынхаа бодсон бодлыг багш нар нь худалдаж авна. Сонин чимээр энэ арга хэмжээг ахлах 3-р сургуулиас зохион байгууллаа. Тус сургууль ивент идэвхтэйг болж сурагчдынхаа геометрийн хичээлд хандах хандлагыг өөрчлөлт идэвхтэй сайжруулах үүднээс бодлого үнэлж авах арга хэмжээг зохион байгуулсан байна. Энэ арга хэмжээнд нийт 1300 гаруй бодлого ирснээс 900 гаруй бодлогыг нь үнэлж авч байгаа юм байна. Нэг бодлогыг 100 төгрөгөөр үнэлж авч байна. Математикийн захааны нэгдэл бол энэ жил сургуулийн авар захааны нэгдлэр шалгарсан юм хамт олон. За тэгээд хүүхдийн дунд олон төрлийн арга хэмжээний зохион байгуулж байгаа нэг нь бол геометрийн бодлогыг одоо сургуультаасаа үнэлж авах ийм ажиллагаа байгаа. За тэгээд уралдаан зарласан 1-р шатныхаа дүн гаргаад 1686 бодлого сургуультаас ирсэн байна. За тэгээд 980 гаруй бодлогыг нь одоо үнэлж, нэг бодлогыг 100 төгрөгөөр үнэлж одоо сургуультаа урамшлыг нь гардуулах ийм ажиллагаа болж байна. За энэний зорилго бол сургуультын геометрийн хичээл танд хандлагыг дээшлүүлэх, тэгээд сурах идэвх сонирхлыг нэмэгдүүлэх, оюуныг нь хөгжүүлэх ийм зорилготой байгаа. Тэгээд үе шаттай явагдана. Эхний шат нь ингэж амжилттай явуул чагналыг нь гардуулж байна. Дараагийн шат нь дараагийн шат нь бол бас мөн ивент итгэгчээ болоод сурагчдынхаа дунд зарлж хагаад цуурлах арга хэмжээг дуулж явагч байгаа. Энэ удаагийн арга хэмжээг бас нийт одоо оролцсон хүүхдүүд маань бүтээлийг нь дэлгэснээр бас илүү одоо олон хүмүүст оролцох юм уран зориг болж авч байгаагаа гэж бодож байна. Хэдүүгийн нэр хэмблэх, хэдгээр аль ангийн сурагч вэ? Хэдэн бодлого бодсноос хэдийг нь зөв бодсон бэ? Бадрасэр гэдэг 8-ын байнгын сурагч 72 бодлого бодсон. 72 бодлого зөв бодсон. 72 бодлого бодсон. Тэгээ өгсөн. Ер нь геометрийн бодлого бодох чам таалагддаг уу? Хэрэгтэй. Таалагддаг. Энэ ажил цааш нь шат дараатай үргэлжлэх гинэ. Мужилхэн 5-р цэцэрлэгийн баг ангийн бүлгээс эцэгчүүдийнхээ дунд гар бүмгийн тэмцээнийг зохион байгууллаа. Энэ ажлыг эцэгч багш нарынхаа харилцааг сайжруулахын тулд уламжлал болгон зохион байгуулж цаншжээ. Мужилхэн 5-р цэцэрлэгийн баг ангийн бүлгийн зүгээс эцэгчүүдийнхээ дунд гар бүмгийн тэмцээнийг зохион байгууллаа. Энэ ажлын хүрээнд эцэгч багш нарын харилцаа сайжирч ойлголцох гинэ. Эцэг их цэцэрлэгийн залгамж холбоог бэхжүүлэх зорилгоор баг бүлгээс одоо хөдөлгөөний эрүүл мэнд гэсэн сэдвээр одоо гар бүмгийн нөхөрсөг тоглолтыг зохион байгуулж байна. Энэ тоглолтод 8 багийн тоглогч тоглож байна. Бас 100-аад эцэг эхчүүд ирээд дэмжиж ийм сайхан тоглолт болж байна. Бас тэмцээн 8 баг оролцсоноос гадна 100 гаруй эцэг эхчүүд дэмжиж ирсэн байна. Төгслөөр 2-р сургууль төвнөвийн сантай хамтран уншигчийн баг хурлыг зохион байгууллаа. Энэ удаад их зохиолч одоо дамбын амьдрал уран бүтээл тэр дундаа тунгалаг тамир зохиолын утга агуулгыг бичлэгийн хэв маяг онцлогийн талаар судал нь ярилцлаа. Төгслөөр 2-р сургууль Авиас ном хөтөлбөрийн хүрээнд төвнөвийн сантай хамтран уншигчийн баг хурлыг зохион байгууллаа. Энэ удаад их зохиолч одоо дамбын амьдрал уран бүтээл тэр дундаа тунгалаг тамир зохиолын утга агуулгыг бичлэгийн хэв маяг онцлогийн талаар судал нь ярилцлаа. Унас гадны эдний сургуулийнх нь том ном хийх болон бицхэн ном хийх уралдааныг сургуулийнхаа багчуудын дунд зохион байгуулсан байна. За ном хөтөлбөрийн хүрээнд аймгийн төвнөвийн сангаас олон ажил зохион байгуулж байгаа маа. Энэ удаагийн арга хэмжээнд ахлах 2-р сургуультай санаачлахаар ахлах 2-р сургуультай хамтраад 100-ны шилдэг зохиол тунгалаг тамир ормооноор уншигчдын баг хурлыг аймгийн хэмжээний бүх 11-р сургуулиудын дунд зохион байгуулж байна. Тэгэд энэ арга хэмжээний гол онцлог нь одоо энэ уншигчдын баг хурлын энэ зохиолын талаар одоо манай 11-р ангийн сурагчд өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлж илтгэл тавьж оролцох юм аа. Ном авиас хөтөлбөрийн хүрээнд явагдаж байгаа энэ уншигчдын баг хурал нь бас сурагчдыг бие дааж өөрийгөө илэрхийлэх, амьдралыг мэдрэх зохиолоос одоо сайхан гоё үг хэлхийг одоо олж түүнийг бас тайлбарлах амьдралд одоо авчирч тавих тийм ээ амьдралаас тэр дүрслэлийг олох
амьдралд уран зохиолын баатар маань амьдралд бидний дунд чухам хин бэ. За тэр 19-р зуун, 20-р зуун, тэр өмнөх зуунуудын түүх маань өнөөдөр бидний амьдралд яг ямар утгаараа уламжилж ирж байгаа нь сайн тал нь, сар тал нь, гэх мэтчлэнгийн ийм одоо олон нүдсэг юм дээр бас анализ эцхийж, хоорондоо мэтгэлцэж, зөв соёлоо мэтгэлцэж, өөрийгөө илэрхийлэх ийм одоо чадвар сэргэлж байгаа. Тэгэд манай сургуулиас нэмжлээд аймгийн намаас таатарч байгаа. Энэ өмсгтэн бах урлаас төвийн сургуулиудын 11-р ангийн бүтэн дунд сурах зохиогдож байгаагаараа эдгээр бас дадлагжуулж байгаа юм их том арга хэмжээ гэж мэдж бодож байна. Тэгээд бид нар энэ арга хэмжээндээ шилдэг элтгэгч 3, шилдэг шүүмжлэгч 3-ыг одоо бас шалгаруулж бас уралдаан тэмцээн юм чинь бас алдаршуулж бас интернетээр эднэрийн сайхан ихтгэлийг тавих бас тусгай бидаас нь ном тавьсан гэж бас бусад сурагчдын хүртэл болох ийм ажлуудыг бас Тэгээд энэ ахмчийн зохион байгуулахад бас манай тэр хүний уншигт үений гэрээлэн хүмүүс бас ивент итгэж байгаа. Тэгээд одоо энэ 40-10 жилийн хийдийн Балтурч тэргүүн бас нэгдүгээр байрыг 30,000 төгрөгөөр ивент итгэсэн байна. За миний хөлөг дөрөн зам дэлгүүрийн одоо пүрэв дулам эцэн нь бас 20,000 төгрөгөөр хоёрдугаар байрыг ивент итгэж байна. За хөдөлмөрийн дээд сургуулийн багш энэ жилийн манай тэргүүний уншигч аврагаар шалгуулсан ган зөрг багш 3 дугаар байрыг ивент итгэж байгаамаа. Хаан банк хаврын уран дулаан цаг ирж бүтээн байгуулалтын ажлыг эхэлж байгаатай холбогдуулан бүхэл төрлийн зээлээ хөнгөлж зээл айнаа хэрэгжүүлэх хэлсэн байна. Та бүхэн дараах тодруулга мэдээнд анхаарал хандуулна. Хаан банк харилцагчтай бизнесийн зээл, шуурха, бичил зээл, хэрэглээний зээл, малчны зээл, төслийн зээл, орон сууцны зээл зэрэг үйлчилгээнүүд үзүүлдэг билээ. Хавар ирж бүтээн байгуулалтын үйлдвэрлэл болон мал төлөлт эхэлж байгаатай холбогдуулан эдгээр зөвлөлүүдийнхээ хугацааг урьдсгаж, хүүг багасгах бодлого барьж байгаа маа. Энэ Хаан банкнаас харилцагчтай барьж байгаа бас нэг юм билэг юм аа. Энэ тухай тодруулга мэдээллийг одоо үзнэ үү. За, орон хавар ирж ерөөхдөө цаас хандарсны энэ үед барилга бүтээн байгуулалтын ажил эхлэх За малчт маань малаа төлөөлөх, өвөлж өнөөсөө хаврзалууга нөх. За газар тариалан эрхлэгчт маань одоо гэр орондоо ерөөхдөө ногооныхоо өрсөлдөхийг бэлтгэж газар тариалангийнхаа ажлын бэлтгэлийг хангах. За худалдаа бизнес эрхлэгчт маань болохоор ерөөхдөө бараа татаалт хийх. За түүхэд бэлтгэх гэдэг ерөөхдөө энэ эдийн засгийн амжилт өдөгч байна. За энэ Үйд хаан банк маань 2013 оны 3-р сарын 15-ны өдрөөс 2013 оны 6-р сарын 30-ны өдөр хүртэл бол зээлийн аян зарлж байгаа маа. Энэ зээлийн аяны хүрээнд бол зээлийн хэмжээ нэмэгдэж, зээлийн хугацаа уртсан. За зээлийн хүүбүрч, зээлийн нөхцлүүд маань сайжирсан байгаа маа. За зээлийн нөхцлүүдийн хувьд бол бизнесийн зээл бол манай бизнесийн зээлийн хугацаа бол уртсан байгаа. Зээлийн хүү бол бас буурсан байгаа. За мөн харилцагч нар маань одоо хамгийн одоо ихтэй харилцагчийн хүсэл харилцагчийн ихтэй даасан үйлчлэгээ болвол одоо бизнесийнхаа зээлэн дээр одоо нэмж бизнесийн зээлээ аваад явдаг юм үйлчлэгээ бол бас байдгаа. Эдгээр үйлчлэгээ маань одоо харилцагч нар маань нэг таатай үйлчлэгээ болсон. За бизнесийн зээлүүд дотор ямар зээлүүд төр одоо ингээд аян зарлагдаад байгаа юм бэ гэхээр бизнесийн жижиг бизнесийн зээл, хөрөнгө оруулалтын зээл шуурха бичил зээл за бизнесийн шугамын зээл гэсэн ийм зээлүүдийн бүтээгдэхүүн дээр бол аян зарлагдаж байгаа маа. За бизнес эрхлэгчт маань одоо ерөөхдөө бас 27 болж байгаа толботой түрээсийн одоо үйл ажиллагаагаар одоо лангу түрээслэх гих метр ингэж анхан шатны бизнесүүдийг хэрхэлдэг. За энэтэй холбоотойгоор бид нар бизнесийнхаа зээлэндээ бол эхлэлтийн бизнесийг бас ингэж санхүүжүүлээ явуудга. Тийм учраас шинээр одоо бизнес эрхлэх явж байгаа харилцагчт маань эхлэлтийн одоо бизнесийг бас манай банкны санхүүжүүлж байгаа гэдгийг бас харилцагчтай хэлэхэд таатай байна. За зээлийн аяны хүрээнд маань олон төрлийн одоо тусгайлсан хөтөлбөр, өдрлөг арга хэмжээнууд зохион байгуулагдсан. Тухайн үед нь бол харилцагч нараа одоо азт нь тодруулах ийм арга хэмжээнуудыг бас явуулнаа. За лизингийн зээлийн хувьд бол бас зээлийн нөхцөл бол зээлийн хугацаа бол уртсан. А урьдчилгаа төлбөр бол бас буурсан. Зарим тохиолдолд урчлахаа төлбөргүйгээр ч бас лизингийн зээлүүдийг олгож байгаа. За мөн зээлийн нөхцөл маань бас сайжирсан байгаа. Тэгэхээр лизингийн зээлийн хүү бас буурсан, хугацаа урцсан учраас харилцагч нар маань бас лизингийн зээлийн үйлчлэгээ бол бас илүү одоо өр өгөөжтэй үйлчлэгээ болж чаднаа.
За малчтын малчны хадгалттай малчин одоо харилцагч маань одоо малчны зээлийг болохоор одоо шимтгэлгүйгээр авчвас болж байгаа. За одоо бас одоо энэ малаа даатгуулсан харилцагч маань одоо малчны зээлээ одоо сарын одоо авах ёстой хүүнээс 0.22 бууруулад авах юм боломж өгдөө. Тэгэхээр малаа даатгуулсан харилцагч малаа даатгуулсан одоо бичгэрэмттэйгээ яриад малчны зээл авахд ингээд бас малчныхаа зээлийн хүүгөө 0.22 бууруулаад авах боломжтой байгаа. За манай газар тариалангийн зээлийн одоо бүтээгдэхүүний нөхцөлд бас өөрчлөлт орсон байгаа. За зээлийн хэмжээ бас нэмэгдсэн, зээлийн одоо нөхцөл бас таатай болсон, зээлийн хугацаа орцсон байгаа. Газар тариалан эрхлэгчд маань болохоор одоо ерөөхдөө тариалтын үйл ажиллагаа эрхлэх гээд үрсэлгээгээ бэлтгээд, бордоогоо бэлтгээд өрөө худалдаж авахаар ингээд санхүүжилтүүдийг одоо авахд одоо цаг хугацаа болсон байгаа. Тийм учраас бид нар газар тариалан эрхэлтгээд өрхийн газар тариалан эрхэлдэг харилцагч нартаа одоо ургац хураалтын хүртлэх хугацаанд нь бол үндсэн зээлийн одоо хүүнийхэн төлбөрөөс төлөөлөх, үндсэн зээлээс мас төлөөлөх, ургац хураасныхан дараа бол борлуулалтанд хөлдөж зээлийн төлбөрийг ингээ хэсэгчлэх төлөөлөх байдлаар ингээд нөхцлөөс уян хатан болсон байгаа. За ерөнхийдөө энэ харилцагч нарын дунд одоо харилцагч маань одоо хөрөнгөтэй болох, орон сууц худалдаж авах, машинтай болох хүсэл бол ерөнхийдөө хүм болгон байдаг. За банкн дээр очиод анхан шатны шаардлага нь болохоор танд одоо урьдчилгаа төлбөр байна уу гэсэн юм асуудал тавигддаг. Тэгэхээр энэ зорилгодоо харилцагч хүрэхийн тулд одоо өнөөдөр хадгаламж хоримтлал хийгээд урьдчилгаа төлбөрөө бүрдүүлээд одоо машины лизинг, орон сууцны одоо лизинг гэдэг ингээм хамрагдъя гэх юм бол хоримтлалын гэрээ байгуулагдаад явсан харилцагч маань орон сууцны одоо бусад одоо төрлийн зээлүүдийн хүүнүүдээс хямд одоо бага хүүтэй юм зээлийн үйлчлэгээ авах юм боломжтой байгаа. Тийм учраас харилцагч нар маань одоо энэ мөрөөдлийн одоо гол машинтай болох, орон сууцтай болох энэ одоо санхүүгийнхаа хэрэгцээг одоо урьдчилгаа төлбөрөө банкнд одоо байршуулах замаар энэ мөрөөдөлтөө бас хүрч болж байна. Энэ мөрөөдөлд банк бас бусад одоо энэ төрлийн үйлчлэгнүүдээс хүү одоо шимтгэлээ хувьд хайрцангуй бага хувийн хүүтэй ингээд зээлийн үйлчлэгийг үзүүлж байгаа маа. За зээлийн аян зарлагдсантай холбоотой мэдээллүүдийг илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг аймгийн төвдөр одоо байгаа төв салбар одоо зах зээл үйл ажиллагаа явуулж байгаа Улаангом тооцооны төв, дөрвөн зам дээр үйл ажиллагаа явуулж байгаа дөрвөн зам тооцооны төв, манай шинээр нэгдсэн Чандунд одоо үйл ажиллагаа явуулж байгаа Чандунд тооцооны төвөөс харилцагч нар маань бас авах боломжтой байгаамаа. За тэгээд энэ зээлийн аяны хүрээнд болохоор ерөөхдөө харилцагч нар маань илүү таатай зээлийн үйлчлэгийг авах боломжтой болсон байгаа. Тийм учраас харилцагч нар маань одоо энэ 3 сарын 15-наас 2013 оны 6 сарын 30 хүртэл зарлагдсан зээлийн аянд идэвхтэй одоо хамрагдаж бас азтан болох янз бүрийн одоо хаан банкны сорпрозад бас хүлээж байгаа. Тийм учраас зээлийнхээ үйлчлэгийг одоо хаан банкнаас ирж аваараа гэж хүсье. Хас банк уран дулаан цаг ирж байгаа тоо холбогдуулан орон даяар зээлийн өдрөлгийг зохион байгууллаа. Тус өдрөлгийн санснаа гүйцэх санхүүгийн эрх чөлөөнд хүрэх аяны огт хүрээнд явагдаж байгаа ажил юм аа. Хас банк орон даяар санснаа гүйцэх санхүүгийн эрх чөлөөнд хүрэх аяныг зохион байгуулж байгаа үлээ. Энэ аяны хүрээнд Увс аймагт Хас банк өгөөмөр салбар дээр зээлийн өдрөлгийг зохион байгууллаа. За Хас банк өнөөдрөөс эхлэн орон даяар санснаа гүйцэх санхүүгийн эрх чөлөө зээлийн аянг өрнүүлж байна. За аяны хугацаа маань 14 өдрийн хугацаанд үргэлжлэн энэ аян таахан хамрагдсанаар бүх төрлийн зээлийн маягтыг үнгөө авах, мобайл банк, интернет банкны үйлсгээр үн төлбөргөө авах хүрэн боломжтой мөн хашаа байшин худалдаа авах орон сууцны зээлийг та урт хугацаатай урсгал төлбөр баг төлөөд боломжийн нөхцөлтэйгээр авах боломжтой байна. За энэ мөн бизнес зээл болон бичил зээлүүдийнхаа нөхцөлийг сайжруулж илүү улам хэрэгжүүлэх хэрэгсэл авахд одоо боломжтой болгож өгснөөр илүү онцлогтой байгаамаа. За ингээд та бүхнийг Хас банкаар үйлчлүүлж санхүүгийнхаа эрх чөлөөг хангаж авах гэдэгт итгэлтэй байна. Та Хас банкнд хандсаар бүхэл төрлийн зээлийг уян хатан урт хугацаатайгаар авах боломж нээгдэж байгаа юм байна. Хэсэг рекламын туршлагын дараа мэдээллийн хөтөлбөр үргэлжлэлээ хүлээж авч үзнэ үү.